Монголын гурав дахь хот гэгддэг жилдээ 26 сая тонны зэс, молибдин, баяжмал, өөр хаан дэсэлхээний бодис болон зэсийн хөдр болтлох ган бөмбөлгийн үйлдвэр ажилдаг аж үйлдвэрийн хот бол Эрдэнэт юм. Мөн өнгөт металлын хүнсний мод боловсруулах хэвсний зэрэг хөнгөн үйлдвэрүүдээс гадна жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчэд чамгийн олон байдаг. Эдэн дундаас Монголдо анхны гих тод толтой цахилгаан утас кабелийн үйлдвэрийг баялаг бүтээгчдийн дэмжин төсөлтөд онцоллон. Самэн уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрдмийн компани байгуулагдаад 13 жил болж байгаа юм байна. Гол бүтээгдэхүүн болох зис утасны хадлаг ярихгүй юу? Манай үйлдвэр анх катодын зис үйлдвэрлэж эхэлсэн. Тэгээд гарч байгаа бүтээгдэхүүнийхээ боловсруулалтын түвшинг нэмэгдүүлэх зорилгоор 2005 онд олсон ашхаасаа хөрөнгө оруулалт хийж анх зис татан үйлдвэрлэж эхэлсэн. Энэ катодын зиснээс 300 ам доллараар илүү үнэтэй. Үүнийг гадаадын улсад нийлүүлэх хийсэн боловч ашиг олж чадаагүй. Тиймээс зөвхөн эх орондоо нийлүүлэх кабель утас үйлдвэрлэе гэсэн санаа гаргаж 2008 онд уг үйлдвэрээ ашиглалтанд оруулж цахилгаан утас кабель үйлдвэрлэж эхэлсэндээ. Борлуулалтаа анх хэрхэн шийдэж байв? Бүтээгдэхүүнээ анх үйлдвэрлэхэд түүнийг зарах асуудал хамгийн хүнд байдгийг ойлгосон. Тиймээс Монголын зах зээл дээр байгаа Хятад, Оросын цахилгаан утаснуудтай өрсөлдөх бодлого ярьсан. 2006 оноос манай үйлдвэрийн цахилгаан утас Хятадын утаснаас үүний чанарын хувьд илүү гэдгээ баталж, одоо Хятадын цахилгаан утасыг өрн халсан гэж хэлж болно. Тоног төхөөрөмжийн хувьд хаанаас оруулж ирдэг вэ? Бидний хувьд нэгэн л эх орондоо үйлдвэрлсэн цахилгаан утас кабелээр хангана гэсэн учраас чанар тал дээр маш сайн анхаарч, тоног төхөөрөмжийн хувьд Герман улсын сайн чанарын тоног төхөөрөмжүүдийг оруулж ирэн ажиллаж байна. Хэдийгээр Германы төхөөрөмжүүд үнэтэй ч гэсэн түүнээс гарч байгаа бүтээгдэхүүн нь маш чанартай болж байгаа юм. Дотооддоо өөрийн гэсэн орон зайгаа нэгэнт эзэлчихжээ. Харин одоо гадаад улс руу гаргах гэхээр ямар асуудал үүсэж байна? Гадагшаа бүтээгдэхүүнээ нийлүүлэхийн тулд манай төр засгаас хойд хөрш олоод харьцаж байгаа бусад улсуудаас тусламж хүсэх ёстой болов уу гэж боддог. Гол нь бидэнд ийм юмд туслаач, мөнгө зээлээч гэхээсээ илүүтэй өөрсдийн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээ сурталчилж тэр улсын зах зээлд оруулж өгөхийг л хүсэх явдал юм. Энгүүлээ боловсруулах үйлдвэрийн салбар илүүтэй хөгжих болно. Яагаад гэвэл дотооддоо аливаа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд хялбар болсон үйлдвэрлэж чадаж байна. Ганцхан тухайн бүтээгдэхүүнээ зарж борлуулах зах зээл байхгүй байгаа нь гол асуудал болж байгаа юм. Монголын зах зээл маш бага. Танай үйлдвэр жилдээ юм уу сардаа хэдийн хэмжээний утас үйлдвэрлэх хүчин чадалтай байна? Манай үйлдвэрийн хүчин чадал жилдээ 1000 тонн зэсээр утас хийх боломжтой боловч бид зах зээлдээ баригдаад 200 тонн хүрэхгүй зэсээр үйлдвэрлэж байна. Үүнээс болж үйлдвэрийн орлого буурах зэрэг өндөрлүүд гардаг. Тиймээс үйлдвэрийн хувьд эцсийн бүтээгдэхүүнээ гаргахдаа одоогоор ашигын төлөө явахгүй байгаа. Учир нь бид гадаад руу урсаж байгаа валютын урсгалыг зогсоой, монголчууд өөрсдөө чанартай бүтээгдэхүүн хийж болдог юм байна гэдгийг үзүүлэх гэсэн сэтгэлээр ажиллаж байна. Хичнээн хүнийг ажлын байраар хангаад байна вэ? Одоогоор 30 ажилтантай. Ажилчдын хувьд гэвэл нэг ч гадаад хүн байхгүй. Энэ бүх үйлдвэрлэл технологиг манай инженери техникийн ажилчид өөрсдөө хийгээд санаачлаад эзэмшээд явж байгаад маш их бахархдаг. Үндэсний өндөр боловсралтай мэрэгчлэгтэнүүд бэлтгэгдэж гарч байна гэсэн үг. Цахилгаан утаснаас гадна өргөн хэрэглээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхэлсэн гэсэн. Энэ талаар ярихгүй юу? Тийм ээ. 2013 оноос өргөн хэрэглээний бүтээгдэхүүн үйлдвэрлэе гэж бодоод айл бүрт өргөн ашиглагддаг урт засгагч залгуур хийж эхэлсэн. Инженер бид Монголдо анхудаа урт засгагч залгуурыг хийж эхэлсэн байгаа. Мас агентлагаас санаачлалыг хэрэгжүүлж буй баялаг бүтээгчдийн дэмжин төсөл танд ямар санагдаж байна вэ? Манай үйлдвэрийн хувьд анхудаага телевиз, сэтгүүл, захим худалдаа зэрэг олон хэвлэл мэдээллийн хэрэгслэр үн төлбөргүй сурталчилж байна. Үндэсний үйлдвэрлэгчдийн хувьд сурталчилгаа маш чухал. Бид үйлдвэрийн хүмүүс учраас сурталчилгаа маркетинг тал дээр маш муу байдаг. Тиймээс мас агентлагийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье.
сонсогч та бүхэн яг одоо Баялаг бүтээн сэтгүүлийн 2015 оны 2 дахь дугаарыг сонсож байна.